Саяны тоо мэдээлэл дээр бас олон нийт их зүйлийг асуух шинжтэй байна. Зүгээр сайн нэг сэтгүүл зөрөгтэй. За жаргалмаа гүшүү минь дөрөн хүн тутмын нэгэн сэтгцийн өөрчлөлттэй гэж шүү гэдэг ийм зүйл хэлчихэд буцлаа. Тэгэд энэ мэдээллийг бас дахиад нь тодруулаад хэлчих үзье. Яагаад дөрөн хүн тутмын нэг нь гэж одоо тийм ээ энэ тоо мэдээлэл гарч ирж байгаа юм болоо. За хоёрдугаар асуулт хар тамхи мансуурлах бодистой тэмцэх одоо энэ ажиллагаа нь ер нь хэр явагдаж байгаа юм бол яамдууд хоорондоо ер нь хэр одоо хамтын ажиллагаатай байгаа вэ? Манайх ямар нэгэн байдлаар асуудлыг нэг яамдаа хариул орхигдуулах ийм нөхцөл байдал байдаг. Монгол улс хар тамхи масруулах бодисын дамжин өнгөрүүлэх улс улс бус одоо хэрэгэлдэг улс гэдэг ийм чагсалтанд орсон явж байгаа. Ер нь бол хэрэглээ өндөр байна гэдэг зүйлийг ярьж байгаа. Энэ дээр бусад яамдуудтайгаа, хууль зүйн яамдтайгаа хэрхэн яаж хамтран ажилладаг вэ? Одоо тайлбар мэдээлэлээс харах юм бол үндэсний хөтөлбөр ер нь 2019 онд дуусчихсан юм байна. Үндэсний хөтөлбөрийг гаргасан үр дүнг зүгээр тоо мэдээлэл дунд байна. Өөрөөр хэлэх юм бол тэд дахин нэмэгдсэн, 4 дахин нэмэгдсэн, 2.3 дахин нэмэгдсэн. Сэтгэл гутрал тэдэн хувьтай байна гэсэн ийм тоо мэдээлэл байна. Тэгвэл энэ тоо мэдээллийг бид нар багсгахын тулд юу хийх ёстой юм бэ гэдэг дээр шалтгаанд нөхцөлөөс судлаад бид нар урдчлан сэргийлэх арга хэмжээгээ яаж авах ёстой юм? Нийгмийн эрүүл мэндийн чиглэсэн үйл ажиллагаа яаж идэвхжүүлэх ёстой юм? Зүгээр наашлаад ингээдэр тооцох юм бол сургуулийн сэтгэл зүйч энэ асуудал дээр хэрхэн яаж ажиллах юм бэ? Энэ дээр боловсруулын яамтайгаа хамтран ажилладаг арга хэмжээ чинь ер нь юу байдаг юм бэ? Би өнгөрсөн байнгын хорооны хурлаас асууж ирсэн. Ер нь зан үйлийн дондолт их байгаа. Тэгвэл дэлгэцийн хамаарал маш ихэр байгаа. Өнөөдөр сэтгэл зүйн эрүүл мэндийн үндэсний төв үнэхээр ачаалалд авахгүй хэмжээний одоо ачаалалтай байна гэдэг зүйлийг ярьж ирсэн. Тэгвэл яам дундын хамтын ажиллагааг үргэлжүүлж яг энэ эмгэгээс урдшин сэргийлэхэд бол бид нар юу хийх ёстой юм бэ гэдэг дээр бас тайлбар мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. За энэ дээр бас эрүүл мэндийн даатгалаар одоо гүйцэтгэлээр санхүүжиж байгаа энэ тохиолдолд бас өмнө нь байсан 12 тэрбум төгрөгийн зарцуулт маань 2021 оноос эхлээд 12-аас 13 тэрбум төгрөгөөр л зарцуулагдаж байна гэсэн энэ мэдээлэлтэй. Яг одоо сэтгэц хамааралтай мас одоо тийм ээ өвчний нөгөө оншин хамаарал гэдэг нь яг ямар чагсаалтар орж ирдэг юм бэ? Бид үзэх ёстой, хамруулах ёстой тийм ээ. Зүгээр урдчлан сэргийлэх үзлэгт хамрагдж байгаа энэ үзлэг маань яг энэ чагсаалтанд ордгоогүй юу? Яг энэ сэтгцийн талаас, сэтгэл зүйн талаас гэж асуумаар байна. За тэгээ би хариулт авчиад иргээ дахиад тодорхойл. За 2 номерын микрофон сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв хариулт өгье. За жаргалмаа гүшүүний асуултанд хариулъя. За тэгэхээр хүн амьдралынхаа явцад дөрвөн хүн тутмын нэг нь гэдэг тоо бол дэлхийн тахны тоо байдаг. Манайд ч гэсэн энэ 2019 онд бидний хийсэн судалгаагаар хүн амын дунд зохилдог 6 эмэггийн тархалтын судалгаа хийсэн. За энэгээр бол одоо ингээд хамгийн өндөр тархалттай нь ол сэтгэл түгших 18.4 тэгээ нойр гудал 17 гих мэтчлээ явсаар архин донтох 6.4 сэтгэл хөдлөл 6.2 гэдэг. Тэгээ энийг 1984-с 92 оны судалгаатайгаар харьцуулахаар стрессийн шалтгаантай эмгэг 10 дахин архин донтох эмгэг 40 дахин ихслэ гэсэн ийм одоо тоо бол явдаг байгаа. Тэгэхээр энэ маань бол одоо хүн амьдралынхаа туршид нөлөөлж байна гэдэг бол тулгунтсан асуудалтай байж байгаа. Тэр нь байнгын шинж чанартай болохоор эмгэг рүү ороод явдаг байгаа. Тэгэхээр энэ дөрвөн үн тутмын нэг гэдэг бол тулгунтсан асуудалтай үний тоо байгаа. За дараа нь харт амхын дээр 2017-21 онд мансууруулах юм сэтгэц идэвхтэй хууль бус эргэлтэд тэмцэх үндэсний хөтөлбөр дээр болоод бид нар хууль зүйн яамтай хамтраад за нийтдээ 48 ажил байсан. За энэний 24 ажил нь бол эрүүл мэндийн салбар хийхээр ажил байсан. За тэгээ энэ дээр бол бид нар хамтраад нөгөө олон улсад одоо харт амхтай тэмцэхдээ 95% нөрсөн сэргийлэх 5 нь бол одоо өвчтөө хүннийг оншлоход оншлох эмчилгээ чиглэгдсэн байдаг. За тэгээ гол юм аа бол урьдсан сэргийлэх рүү чиглүүлсэн байгаа. Тхиим тул Коломбо гээд олон улсын хөтөлбөрийг оруулж ирээд 16 ботыг орчуулад 4 удаагийн сургалтаар за 18 сургагч хөшиг бол бэлтжээ байж байгаа. Цаашдаа бол энэ урьдсан сэргийлэх ажлыг бол илүү сайн хийх хэрэгтэй гэдэг энэ хөтөлбөр маань бол дууссан байгаа. За дараад нь болохоор зэрэг тэр боловсролын яамтай сургуулийн сэтгэл зүйч нартай бол бид нар нэлээдгүй хамтраад эрүүл мэндийн хичээл дээр одоо хоёр том бүлэг дээр сэтгцийн эрүүл мэнд хорцоучлын агуулга оруулахын зэрэгцээ боловсролын сэтгэл зүйч нарыг сургахад бол хамтарч ажиллаж байгаа. Эхний 60 сургуулийн дээр хамтарч зорсон, дараагийн 60 сургуулийг бэлтгэхдээ бас хамтарч хичээ заасан. За одоо бол 90 одоо сургуулийг хамруулахаар одоо сургалт нь яг явагдаа байж байгаа. За энэ дээр бас манайх сэтгцийн эрүүл мэндийн ойлголтоор бол хамтарч ингээи ажиллаад явж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн хичээл болоод
энэ боловсролын сэтгэл зүйч нар бол бүгд урьсан сэргийлэх, хүүхэд өсвөрийн сэтгцэн юмгээс урьсан сэргийлэх чиглэгдсэн юм үйл ажиллагаанууд байна. За, эрүүл мэндийн даатгалаас 12-оос 13 тэрбум оншин хамралтай гол ихэнх хувь маань бол 90% маань F-ээр байгаа. За, тэгээд амбулатор дээр болохоор Z, за яаралтай дээр R гэсэн оншин хамралтай бүлгүүдээр бол санхүүжилтээ авч байгаа. За, хууль зүйн яам хариулт өгье. Хууль зүйн яамнаас асуулт асуусан. Нэг номерын микрофон хууль зүйн яам хариулт өгье. За, хууль зүйн яам, хууль зүйн сайтын харьяанд бол Монгол Улсад гэмтрэгээс өртсөн зэрэглэх зохицуулах зөвлөл гэж ажилддаг. За, энэ зөвлөлд бол ялангуяа энэ мансууруулах бодис, сэтгэл нөлөөт бодисын эргэлтэд хяналт төрөхтэй холбоотой гэмт хэрэгээс урдсан сэргийлэхтэй холбоотой дэд зөвлөл бол ажилддаг. Энэ зөвлөлийн бүрэлдэхүүнд бол эрүүл мэндийн яам болон цагдаагийн байгууллагын төлөөллөлүүд оролцдог. За, эрүүл мэндийн яамтай бол түрүү хэлсэн хөтөлбөр, үндэсний хөтөлбөр батлуулаад нийт 44 хөтөлбөрийн хүрээнд бол урдсан сэргийлэх чиглэлийн ажлуудыг бол голчлон энэ дээр хийгдэж ажиллаж байгаа. За, яг цагдаагийн байгууллага хууль зүйн яамнаас бол жил бүр энэ мансууруулах ургамлын устгалыг бол жил болгон хийдэг ийм ажил бол явагдаж байгаа. За, гимтрэхтэй холбоотой гимтрэхтэй тэмцэх чиглэлийн ажлууд бол бас мөн адилхан энэ төр бол тустай явагдаж байгаа. За, жаргалмаг шин тодруулъя. За, жаргалмаг шин тодруулах хий. За, тэгэд ер нь бол 2014-5 оны үед ярьжсэн шүнийн цэнгэний газруудад шиприз маш ихээр одоо ариун цэврийн өрөндөнд байдаг. Энэ бол зөвхөн Монгол улсын мансууруулах бодисын хэрэглээний одоо энгийн жишээ гэдгээр яг мансууруулах бодистой тэмцдэг энэ төрлийн бас байгууллагуудын мэдээлэл байдаг шүү дээ. Энэ дээр бид нар зайшгүй анхаарах улам бүр өргөжөөд байгаа нэмэгдээд байгаа энэ хэрэглээний асуудал дээр бас одоо улам бүр хүчийг өгч ажиллах зайшгүй шаардлага байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. За, Батсүмбүрт очиж ажилласан, Батсүмбүрт одоо асаргаанд байгаа нийтдээ одоо харах ханд хөнгөө ахмадуудын бараг 60% сэтгцийн өөрчлөлттэй байгаа. Энэ дээр бас бид нэр анхаарах хэрэгтэй тийм ээ. Үнэхээр одоо ганцаарсан өвчин зовлондоо шаналж байгаа хөвгчүүлийн эрүүл мэндийн асуудал бид нар яаж анхаарах хэрэгтэй юм гэдэгээр эрүүл мэндийн яам бас онцгойлон анхаарна үзье. Энэ бол зөвхөн хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны асуудал биш байгаа гэж би бодож байна. За, мөн түнчлэн сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр бас очиж үзсэн, бас хөвгөө амьтан иргэсэн эмчлүүлсэн. Эрүүл мэндийн яам өөрөө сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийнхээ энэ барилга байшин асуудал дээр жаргалмаг шүү. 1 минут нэмэлт өгье. Эм чимлэгийн ажилтнуудынхаа нийгмийн асуудлыг бас яг анхаарасаа гэж би хүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв уурын зүгтээгээ үйл ажиллагаа явуулж байгаа. Зарим объектуудад нь халахгүй байх тийм эрсдэл байгаа. Өнөөдөр хурцээрээ зуухан халааж байгаа л юм байгуулах шүү дээ. Энд дээр хөрөнгө оруулалт хийгээд дараагийн үйл ажиллагаанд нь оруулах. Энэ ажлыг яагаад хийж болдгүй юм болоо? Хэдэн элчэрл галдаг усууд нь нүүрсээ төлөөд явж байгаа. Өнөөдөр хөтөлбөр нийгмийн хамгааллын яам одоо шаарлагтай эрүүл мэндийн болон халамжийн үйлчлэг шаарлагтай хүмүүсээ бас энэ дээр хамтран одоо тийм эрүүл мэнд халамжийн үйлчлэгийг өзүүлэх юм саналыг бас гаргаж ирсэн. Энэ тал дээр бас бодоор хөрөнгө оруулалтаа хийгээд энэ чиглэл рүү нийгмээс хин нэгнийг бид нар тусгаарлах хэсгүү гэдэг дээр бас анхаарч ажилласаа гэдэг хүсэлтийг бас тавьмаар байна. За, баярлалаа. За, хариулт саяас асуулт асуусан тий. Хөрөнгө оруулалтын талаар жаргалмаг шиг асуулт асуусан тийм ээ, тэр гар галлагааны талаар. За, 4 номерын микрофонд эрүүл мэндийн яам хариулт өгье. За, жаргалмаг шиг асуултанд хариулъя. Эрүүл мэндийн яам төрийн аймагч дэвтэрлэг. За, тэгэхээр манай Симутийн бол яг энэ дулааныхын энэ асуудал нь бас тулгамжтай асуудал, яг манай салбарын асуудал бол мөн энэ уурын зуухаар галлагддаг. За, тэгээд бид бүхэн бас яг энэ чиглэл дээр бас холбогдох байгууллагуудаас энэ дэд бүтцийг холбох талаар бас суулж үзсэн. Яг одоо орон сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд энэ дулааны шугам шүлжээ орж ирсэн юм дэд бүтц байхгүй байгаа учраас бид нар галлахаас өөр аргагүй байгаа. За, ер нь бол гэхдээ энэ гүйцэтгэлийн санхүүжилт руу шилжсэнтэй холбогдуулаад Симут маань энэ жил бол өөрөө энэ уурын зуухнуудынхаа засврыг бол өөртөө гүйцэтгэлээрээ олж ирсэн мөнгөөр бол бүрэн засварсан байгаа. Дээрээс нь бохирын шугамын асуудлуудыг бол бас өөрсдийнхөө нөөц хөрөнгөөр зассан байгаа. За, цаашд бол бид нэр яг энэ дулааны цахилгаан станцтай энэ төвийн шугам руу холбох асуудал маань бас яг дангаа зэрүүл мэндийн яам биш бас энэ бусад